Үзэгчтэй бүхэн хамтдан гэрээ модон медиа агентлаг энэ 7 өдрийн тайм хөтөлбөрөөр эхэлж байна. Үзэгчтэй бүхэн сайхан амтсооч нь уу. Хөтөлбөрийнхөө төгсгөл дэлхийд тахын болсон онцлох үйл явдлуудаас үзэгчтэй бүхэндээ таамаглал өргөх болно. За сонгуулийн кампанит ажил эд үргэлжилж байна. За сонгуульд нэр дэвшигчдийн хувьд сурталчилгааны ажиллаа эхлээд байгаа. За нэр дэвшигчдийн хувьд өөр өөрийн тойрогтой бүртгүүлж дууссан. За харин нэр дэвшигчдийн нэгдсэн жагсаалтыг сонгуулийн рекоро 7 хоногоос олон нийтэд зарлана гэсэн чиглэлтэй байна. За сонгуулийн тойргийн болон салбар хэсгийн хороодын хувьд бол ажил жигдэрч байгаа. За ер нь кампанит ажил хуулийн хүрээнд явагдаж байна гэж сонгуулийн рекоро мэдээлж байна. За сонгуульчдын нэрсийн жагсаалт гарсан. За гэхдээ хаягийн бүртгэл бас тодорхой болоогүй зөрчилтөө гэдэг ч юм уу. Зарим талын бэрхшээл үүсэж байна гэдгийг сонгуулийн тойрог хэсгийн зарим хороодынхан хэлж байна. За улсын хурлын сонгуулийн 24-р тойрогт нийслэлийн чингэлтэй дүүрэг хамаардаг. За энэ тойрог нийтдээ 80,930 гаруй сонгогчтой гэсэн судалгааг иргэний бүртгэл мэдээллийн байгууллага төрөнд нь гаргаж ирсэн. За гэвч энэ тоо алдаа дутагдaltaа бодит байдлаас зөрүүтэй байна. Зарим талын хүндрэл үүсэж байна гэж 24-р тойргийн хорооны дараа хэлж байна. Хаягийн дээрэн байхгүй, хаягийн хөдөлгөөн хийгдээгүй тэр иргэдийн өөрсдийн үүргэн дутуу хамсарсан асуудал бол байна. Сонгуулийн эрх орноос гаргаж өгсөн тэр сонгогчдын нэрсийн жагсаалтан дээр бол бас нэлээд дутууд бол хөнгөвөл байна. Хэсэг хооронд нь хүмүүсийн нэр наан санаа орсон өрхөөрөө энэ мань өөрө тулах хэсэг ороодын гишүүд маань үндсэндээ 4 хоногт л энэ бүх үйл ажиллагаа хийж гүйцэтгэх ёстой. Гэтэл энэ маань хуцааны үед маш богино. Тэрээс нь механик ажиллагаа маш ихтэй. Тэгээд 80 хүдгийн наан санаа хэсэг хоорондоо гүйснээс болоод маш их ажиллаа. Ачаал шинээр болтлын явж байгаа өнөөдрийн байдлаар ихэд нэг хэсэг хоороос хомдол ирж байна. Охой дурвуулчлаа гэдэг. Тэгээн дээр бол бид нар бас л иргэдтэй бол сануулж хэлэхэд бол энэ тал дээр одоо сонгуулийн ирэх хорооноос тойргийн хорооноос албан үнэмлэхтэй энэ тулхалт хийж байгаа явуулсуудад хүндэтгэлтэй хандаарч ээ үүргээ ухамсарлаач ээ гэсэн ийм зүйлийг хүсэх байна. Энийг үгүй гэсэн. За нийслэлийн 24-р тойргийн хороонд нам эвслээс нийтдээ 21 хүн, за бидаж 3 хүн нэр дэвшиж үнэмлэхээ аваад байгаа. За харин нийслэлийн 23-р тойрог болох Сүкбаатар дүүргийн хэмжээнд нам эвслээс 27 хүн нэр дэвшсэн. За мөн бидаж 3 хүн нэр дэвшээд байгаа. За энэ тойргийн нэр дэвшигчд улс төрчид, төрийн бас байгууллага, за мөн эрдэм шинжилгээний ажилтан, уран бүтээлч, хуваарь аж ахуй эрхлэгчдийн төлөөлөлөөс бүрдсэн байна. За энэ тойрог нийтдээ 71,000 сонгогчтой. За сонгогчдын хувьд бол сонгуульд оролцох бэлтгэл одоо төдийлөн бүрэн дүүрэн хангагдаж чадаагүй байна. Зарим талын зөрчил гарч байна гэж 23-р тойргийн хорооныхан хэлж байна. Гэ сонгогчдын саналаа яаж дугуулах уу? Томсгосон тойрог гэж юу юм? 3 мандаттай гэж юу юм гэдэг юм уу? Энэ талаар бол нэг бүрхэг байгаа нь нэлээд ажиглагдчихэж байна. Тэгвэл өнөөдөр бид нь гисгэ хараад одоо гадаа самбар бэлтгэх тэн дээрээ сонгуул өхтэй холбоотой зөвлөмжүүдийг одоо нэг тавьж иргэдэд сурталчлах ажлыг нэлээд төлөхгүй хийглээ. Энэ бол бас урд өмнө сонгуулийн одоо тэр 76 тойргийн системээс өнөөдөр томсгосон тойргийн систем гэдэг бол өөрөө зүү төгтлийн ковд ч гэсэн аргачлалын ковд ч гэсэн дүн тоолол гаргах ковд ч гэсэн иргэд санаа илэрхийлэх ковд ч гэсэн одоо нэлийн зөрүү юмнууд байж байгаа. Одоо нэгсэн жагсаалтыг ерөөд сонгуулийн өмнө орноос гаргаж өгсөн нэгсэн жагсаалт вебсайт дээр тавьсан нэрсэн жагсаалтын тэр бол зөрөх тийм ээ. Ийм асуудал одоо жишээ нь одоо манай бие даагч нар 801 хүний нэрийг баталгаатай бүрдүүлж хуулийн дагуу одоо сонгогчдын нэрсэн жагсаалтанд бүртгэгдсэн улсуудын нэрсийг олохын тулд 801 хүнийг олохын тулд 1500 хүнийг баталгаатай нэрсийг авчирч байж тэр нь бүрдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр бол маш их олон хүнийг бол орхитуулж бүртгэгдсэн харагдаж байгаа юм тийм ээ. Тэгэхээр одоо нэрсийн жагсаалтанд бүртгэгдээгүй орхигдсан байхгүй улсуудыг битсэн юм юу нь бол одоо нэр сургалтын эхний шатнаас бол ажиллаж байна л да. Тэгэхээр энэ дээр бол бид бас анхаарах хэрэгтэй болов уу. Хоёрдугаарт бол манай сонгогчдын зүгээс сонгуулийн хуулинд заасан байгаа бичиг хэргийн зөрчилгүй байх гэж. Бичиг хэргийн зөрчилгүй байх гэдэг асуусан гэсэн тэр зүйлийг бол яг орчлон билэлэх хэрэгтэй. Жишээ нь одоо бид нарт одоо хүндрэл учруулж байгаа нэг асуудал би одоо энэ Улаанбаатарт 3 жил амьдарч 2 жил амьдарсан. Би эндээ саналаа өгнө гэдэг. Тэр хүмүүс маань гэтэл сонгуулийн хуулиар тэндээсээ бол шижиж ирсэн юм чинээ бүртгэлд орсон байх хэрэгтэй. Агт тийм байхгүй юм хэлээ би заавал энэ санал өгнө гэж одоо тийм байрж ингэж юу яах одоо өргөдөний зүгээс эсэргүүцэл үзүүлэх юм асуудал байна л та тийм. За сонгогчдын нэрсийн жагсаалтыг тулгаж баталгаах эцсийн байдлаар тодорхой болох ажил сонгуулийн тойрог хэсгийн хороодын төвшөнд хийгдэж эхлээд байгаа. За 6-р сарын 9 гэхэд сонгогчдын нэрсийн жагсаалтыг одоо тойргуудын төвшөнд бол эцэлэн гаргана. За түүнчлэн сонгогчд руу чиглэсэн зарим талын зохицуулт хийгдэж байна. Бүх сонгогчдоо зориулж
санамж өчг гэж ийм зүйлийг одоо билдэж хүрэхээр ажиллаж байна. За энд бол одоо саналаа өгөхдөө юу анхаарах юм? Саналаа өгөхдөө ямар үчиг өрөмтэй ирэх юм? За сонгогчийн үнэлгээ хаанаас авах юм? Саналаа яаж өгөх юм? Яаж дугуйлах уу? Яавал одоо таны санал хүчингү болох уу? За тэгээд төгсгөлд нь одоо ийм аймгийн сонгогчд 2 мандатын төлөө, ийм аймгийн сонгогчд 3-ийн төлөө, ийм аймгийн сонгогчд 4 мандатын төлөө саналаа өгнө гэсэн ийм санамж өчгийг бүх өрхүүдэд хүргэхээр илтгэж байна. Тэгээ энэ бол одоо бас манай сонгогчдод сонголтоо хийхэд их тус төхөн болох байх гэж бодож байна. За одоогор сонгогчийн үнэмлэх хэвлэгдээд байгаа. За 7 хоногоос сонгогчдод тараах чиглэлтэй байна. За сонгуулийн кампанит ажлыг зохион байгуулах явцад хөрөнгө мөнгө санхүүжилт дутагдах юм уу өөр ямар нэг хүндрэл бэрхшээл одоогор гараагүй байгаа гэж сонгуулийн эрхийн хорооны удирдлага хэлж байна. За харин саналын хуудасны завгүрийг одоо хевлэж гарах асуудал яригдж байгаа. За сонгуулийн эрхийн хороо өнөөдрийн хуралдаанаараа энэ завгүрийг батлах асуудлыг хэлэлцсэн байна. За саналын хуудасд улс төрийн намуудыг одоо дээд шүүхэд бүртгүүлсэн дараалалар нь жагсаасан гэж сонгуулийн эрхийн хорооны удирдлага мэдээлж байна. За сонгуулийн тойрог хэсгийн хороодын бүрэлдэхүүнд бол төлөөлөлөө оруулж чадаагүй гэдэг ч юм уу. За ер нь нэр дэвшигчийн бүртгэлээ сасагдлаа гэсэн гомдол шүүмжил зарим төлөөлөлөөс гарч байгаа. За гэхдээ хууль зөрчсөн ноцтой үйлдэл гараагүй гэж сонгуулийн төв байгуулга мэдээлж байна. За сүүлийн үед хүчтэй газар хөдлөлт болно гэсэн яриа нийгэмд гарч одоо хүмүүсийн сэтгэлийг түгшээсэн. За мэрэгжлийн байгууллагын хувьд бол газар хөдлөлт одоо төдийд болно гэж хэлэх шинжилх ухааны боломж байхгүй гэж мэдэгдэж байгаа. За тэд газар хөдлөлт болно гэсэн зарим зурхаач мэрэг төлөгчдийн яриаг үгүйсгэж байна. За хүмүүсийн сэтгэл зүгээр өөмөссөн ийм үйл явдал болж байна гэдэг утгаар хандж байна. За харин зарим мэрэг төлөгчдийн хувьд бол 6 дугаар сарын 20 хэднээр дахин газар хөдлөлт болно гэсэн зурхлыг ч гаргаад байна. За манай улсын хувьд бол Төв Азийн нутагтх газар хөдлөлтийн итэвхтэй бүсэд багтдаг гэж одоо орон геофизик судалгааны төвийнхний хувьд тайлбарлаж байгаа. За өнгөрсөн зуунд дэлхийд тэмдэглэгдэхээр одоо 4 удаагийн хүчтэй газар хөдлөлт тохиолдож байсан гэж мэрэгжлийнхүү тайлбарлаж байна. ...1905 онд энэ Булнай газар хөдлөлт гэж нэрлэгдсэн юм. Магнитуд нь 8.2-ийн хүчтэй тийм газар хөдлөлт тохиолдож байсан. Дараа нь бол яг мөн тэр ондоо нэг 2 сарын дараа цэцэрлэгийн газар хөдлөлт гэж нэрлэгддэг ийм бас хүчний хувьд бол 8 гарсан тийм хөдлөлт тохиолж байна. А дараа нь 1931 онд энэ Монгол Алтай нуруунд бас мөн магнитуд 8.1-тэй тийм хүчтэй газар хөдлөлт тохиолсон. Дараа нь 1957 онд л Говь Алтай газар хөдлөлт гэдэг одоо ер нь хүн болгон бараг мэддэг тийм хүчтэй газар хөдлөлт тохиолсон. А дараа нь бол энэ нь бол энэ дүр бол ерөөхдөө өнгөрсөн зуун тохиолдсон манай улс болсон тийм хүчтэй газар хөдлөлт тоонд орж явдаг. Тэрнээс гадна арай сул хөдлөлтөө гэхдээ гамшиг учруулах хэмжээний тийм газар хөдлөлтүүд бол нэг хэдэн 100-аар бол болсон байна. Жишээл хамгийн сүүлийн жишээ хэлэх юм бол 1967 онд Булган аймгийн Могд сумд болсон Могдын газар хөдлөлт гэдэг газар хөдлөлт байна. Энэ өөрөө л газрын гадаргуу дээр 45-6 км урт тем хаграл хэвтрэл үүсгэсэн тийм хүчтэй газар хөдлөлтүүд тохиолж байна. Баян гол баян цаа ийм зүйл байсан гэдэг нь